Улсын байнгын орооны дарга улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн Газар Дэлхийн Банкны Олон Улсын Хөгжлийн Ассоциацтай хамтран хэрэгжүүлэх ухаалаг засаг хоёр төслийн бэлтгэл ажлыг хангаж ажиллаж байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас гаргадаг иргэдийн цахим оролцооны индексээр Монгол Улс 2022 оны байдлаар 74-р байрт, дижитал өрсөлдөх чадварын индексээр 62-р байрт, Олон Улсын Цахилгаан Холбооны байгууллагаас гаргадаг кибер аюулгүй байдлын индексээр 120-р байрт тус тус орсон байгаа нь манай улсын хувьд мэдээлэл технологийн дэвшлийг ашиглаж авилгалыг бууруулах, эдийн засгийн өсөлтийг дэмжих, төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх үйл ажиллагааг эрчимжүүлэх шаардлагатай байгааг харуулж байна. Ухаалаг засаг хоёр төсөл нь дараах Монгол Улсын урт болон дунд хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгтээ уялдаж байна. Үүнд нэгт Улсын их хурлын 2020 оны 52-р тогтоолоор баталсан Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын зорилт 5-3-т хүний хөгжлийг дэмжсэн үр дүн, үр нөлөөтэй цахим засаг хөтөлбөршүүлнэ гэж, хоёрт зорилт 7-5-д төрийн хувийн хөгжлийн мэдээллийн бүрэн бүтэн нууцлагдсан хүртээмжтэй байдлыг баталгаажуулж өрсөлдөх чадварыг бий болгоно гэж, гуравт Монгол Улсын Засгийн Газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-1-д цахим хөгжлийн нэгдсэн бодлого төлөвлөлт удирдлагаар хангаж төрийн үйлчлэгийг хариуцлагатай хүртээмжтэй үргэх нөхцөлийг бүрдүүлж иргэдийн цаг хугацаа зардлыг хэмнэнэ гэж, дөрөвт шин сэргэлтийн бодлогын төрийн бүтээмжийн сэргэлтийн 6-1-д төрөөс үзүүлэх үйлчлэгийг цахимжуулж төрийн хүнд суртлыг бууруулна гэж тус тус заасан. Тус төслийн 1-р үе шат бол ухаалаг засаг нэг төслийг хэрэгжүүлсэн бөгөөд төрийн үйлчлэгээний нэгдсэн платформ системд төрийн 68 байгууллагын 789 үйлчлэгээ, хөдөө орон нутагт 1284 үйлчлэгийг цахим хэлбэр шилжүүлж ухаалаг газрын харилцааны системийг идэвхжүүлэн 103,000 гаруй иргэнд үйлчлэгийг цахимаар хөргүүлээд байна. Мөн улсын бүртгэлийн байгууллагаас 357,705 иргэнд тоон гаруй үсгийн гэрчлэгийг иргэний үнэмлэхэд суулгаж олгосон мэдээлэл байна. Цаашид төрийн цахим үйлчлэгээний суурь зөөлөн дэдвүтс болох үндсэн болон дэмжих системийг өргөтгөн хөгжүүлж бүх шатны төрийн байгууллагыг холбох дундын үүлэн шийдлийг нэвтрүүлж үндэсний дата төвийн хүчин чадлыг нэмэгдүүлэн тоон гарын үсгийн дэд үтсийг иж бүрнээр нь шинчилэн хэрэгжүүлж нэмэгдүүлж хэрэглээг ахиулж кибер аюулгүй байдлыг хангах төрийн байгууллагын цахим албан бичиг солилцох хурдсах дижитал эдийн засгийн өсөлтийг дэмжих зорилгоор ухаалаг засаг хоёр төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөд байна. Энэхүү ухаалаг засаг хоёр төслийн зээлийн хэлэлцээрийг 2022 оны 4-р сарын 26-ны өдөр хийж тус банкны захирлуудын зөвлөл 2022 оны 6-р сарын 6-ны өдөр баталсан Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацаас авч ашиглах 29.5 сая зээлжих тусгай эрхийн их үүсвэрн жилийн тогтмол 2% үүтэй эхний 5 жил үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөж 30 жилийн хугацаанд иргэн төлөх нөхцөлтэй бөгөөд зээлийн хэлцээрийг улсын хурлаар сойрхон ботлуулах шаардлагатай байна. Иймд зээлийн хэлцээрт гарын үсэг зурах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье.